Өөр амьсгалын өөрчлөлт. Өөр амьсгалын өөрчлөлт гэж тодорхой нэг газар нутагт олон жилийн туршид тогтож ирсэн цаг уурын горимд гарсан альва өөрчлөлтийг хэлнэ. Малтамал түлшний шаталт, үйлдвэрлэл, газар тариалан, мал аж ахуйн үйл ажиллагаа эрчимжиж, дэлхийн ногоон бүрхэвчд орооцсноор агаарт хүлэмжийнхээ ихэр хуримтлагдаж байгаа нь өөр амьсгалын өөрчлөлтийн гол шалтгаан болж байна. Байгалийн буюу хүний үйл ажиллагаанаас гаралтай нүрс хүчлийн хий, метан, азотын давхар эсэл, гидропоторт нүрс төрөхчүүд, дерпоторт нүрс төрөхчүүд, эксапоторт хүпэр гих мэт хийг хүлэмжийн хийгэн. Эдгээр хинүүдийг агаар мандалдах агуулмж нэмэгдснээр дэлхийгээс цацрах дулааны цацрахыг дэлхий рүү буцаан ойлгож, агаарын температур нэмэгдэхэд нөлөөлж, улмаараа дэлхийн уур амьсгал өөрчлөгдөхөд нөлөөлж байна.